За, би Неко Ондолын талаар, би өөрөө банкны мэргэжилтэй, банканд ажилладаг хүн байгаа. За, одоо нөгөө Монгол улсын хэмжээнд ч тэр манай банкны хэмжээнд ч тэр эрчим хүчний хэмнэлттэй ногоон бүтээгдэхүүнийг борлуулах бүтээгдэхүүнүүд зөндөө байдаг. За, тэрүүгээр Эко Ондол манай компанитай юу банктай ногоон зээлийн бүтээгдэхүүнээр хамтран ажилладаг, хамтран ажиллагч байгууллага байсан. За, тэндээс олж мэдээд Эко Ондолын бүтээгдэхүүнийг судлаад, за тэгээд сонгосон байгаа. Манайд ер нь суурилуулбал их боломжийн юм байна. Бусад халаалтыг бодох юм бол давуу тал гэхээр бусад шалны халаалт бол ерөнхийдөө ингээд судлаад үзэхэд зүгээр шууд юм нөгөө брикетэн шалан доор нь тавьчихдаг байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ эко ондолын шалны халаалт нь болохоор шалны халаалтаа тавьчаад дээр нь бетон цутгадаг. А тэр нь болохоор яагаад надад аягүй зүгээр санагдсан бэ гэхээр бид нар хуучин нөгөө нэг ханан пийшин гэдэг юмтай байдаг гэсэн ш монголчууд. За, тэгэнгүүт тэр эко ондолын тэр цутгасан нь болохоор яг ханан пийшингийн систем шиг санагдсан байхгүй юу. Халчаад дээд талынх нь одоо нөгөө цутгасан цемент нь халуунаа маш удаан барьдаг. Тэр нэг аягүй том давуу тал санагдсан. Эрчим хүчний хэмнэлтийг жинхэнэ утгаар нь гаргах боломжтой. Хөнгөлөлтөө эдлэх өндөр оргилтой үед нь халаалтаа тааруулдаг юм уу? За, яг хөнгөлөлт байхгүй цагаар нь халаалтаа бууруулж тохируулж болох юм цагийн хуваарилалтын систем тавьж болохоор болсон байна. Тэр нь бас аягүй зүгээр ухаалган тий. Тэр нь бас их давуу талууд байгаа даа. Тэгээ бага насны хүүхэдтэй учраас шалан дээгүүр газраар аягүй их мөлхдөг учраас тэндээсээ дандаа дулаан. Нэлээ олон өрөөтэй байдаг. А тэгэнгүүтээ бид нар болохоор нөгөө бага насны хүүхдүүдтэй хүүхдүүдэд агаарт болгох зорилготойгоор энэ байшинг барьсан. А тэгэнгүүт олон өрөөтэй болохоор зарим өрөөгөө бид нар ингээд түрээсэлдэг сурагчдын амралтаар ч юм уу, зуны улиралд ч юм уу. Тэгэнгүүт хэсэгчилж халаах шаардлага аягүй их гардаг. А бусад шалны халаалт одоо жишээлэх юм бол тосоолоор халдаг цахилгаан халаалт ч юм уу, янз бүрийн халаалт чинь нэг системээр нэг тэр чигт нь л халаах шаардлагатай байдаг. А тэгэнгүүт бид нар болохоор тэр жоохон сул талтай санагдсан. Өрөө өрөөнд нь зориулж өрөө өрөөнд нь термостат тавьж байгаад өрөө өрөөгөөр нь удирдах нь одоо эдийн засгийн хувьд хэмнэлттэй гэх юм уу. Эко ондолыг бид нар болохоор яг шөнө орой 9 цагаас хойш, өглөөний 9 цагаас хойш нэлээд өндөр дээр нь халчаад энэ маань өөрөө дулаанаа хадгалдаг учраас яг нөгөө нэг тариф өндөртэй цагуудаараа унтраалттай байх тохиромж хийж болдог болохоор тэрүүгээрээ давуу талтай. Манайх энэ байшин чинь 4 м өндөртэй нэлээд өндөр таазтай гэж болно. А тэгэнгүүтээ яг суурийн талбай нь болохоор 180 м квадрат байшин. Тэгэнгүүт сард ер нь бүх нийтээр нь халаагаад жигд халаах юм бол үсрээд нэг 2 сая төгрөг гарахаар байгаа. А тэгэхдээ бид нар бол зөвхөн ингээд амьдарч байгаа хэсгүүдээ ингээд халаад байхаар ер нь 600-аас 700 мянган төгрөг Монгол төгрөгөөр гарч байгаа. Эко ондоолыг суурилуулахад ер нь хэр санагддаг вэ? Хялбар байдаг уу? Маш энгийн хялбар байдаг. Гэхдээ бид нар анханасаа бетон доогуур нь суурилуулдаг болохоор анханасаа болгоомжтой хянуур хийх нь хамгийн чухал байдаг. Давуу тал гэвэл зөндөө л байгаа л даа. Жишээ нь бусад нөгөө нэг халаалтын систем бойлер байх юм бол нэг айлд тавихад 2-3 хоног болдог. А эко ондол болохоор ямар ч том байшин байсан нэг хоногийн дотор суурилуулах бүрэн боломжтой. Үүгээрээ цаг хугацааг маш их хэмнэдэг. The most advantage is the customer no need to worry about the maintenance. That's very important for them because other heating system is easy to broke and they need to be maintained every time. But the Ecoondol, they no need to maintenance. Last few years in Mongolian, everyone wants to have their own houses, and also housing project is keep increasing. So those housing project will be a little bit far from the city, so they cannot connect with the central heating system. So that's why they need a really good solution for them. So it will be definitely, market will be increased. Би манайх угаасаа энэ лагерын байшиндаа тэр зуны байшин байгаад тэгээд өвлийнх болох гээд бас юм шалны халаалт энэ тэр сонирхож байсан чинь найзандаа очисон чинь яг ондол ингээд халаалт хэрэглэсэн надад аймар таалагдаад тэгээд тэндээс найзаасаа мэдэж авсан. Мэдээж аймар амар. Яагаад гэхээр энд интернет байгаа цагт юу холоос өөрийнхөө шалыг асаагаад унтраагаад халаалтаа нээж хаах боломжтой учраас одоо би байшиндаа байнга ирдэггүй ч гэсэн ирэхээр болохоороо нэг өмнөх өдөр нь ч юм уу өглөө нь ч юм уу алсаас удирдаад асаачдаг. Тэгээд ямар нэг эвдрэл гэмтэл ямар нэг юм гарч байгаагүй учраас маш эвтэйхэн тийм хэрэглэхэд амар байдаг. Тий яг зуны байшин учраас өвөл ирэхээр угаасаа дайжлахгүй аймар хүйтэн. Тэгээд ирэхээр болонгуут нөгөө хуучны зуухтай энэ зуухгаараа дээш ийм зуухтай байсан. Тэгээд зуух бол тэгэл зундаа л ингээд арай гэж халаадаг. Өвөл бол ямар ч ашиглах боломжгүй тийм байсан. Тэгээд одоо ингээд халаалт тавиулаад ингээд жилийн дөрвөн улирал болсонд аймар баяртай байгаа. Юм судалсан манай хүн бид хоёр. Энэ байшинг барихын тулд яаж аятайхан, яаж эко, яаж тийм ээ бүх юмыг эрчим хүчинд хэмнэлттэй, цахилгаанд хэмнэлттэй ингэж байх уу гэж сонгож байгаад танайхыг олсон юм. Эко онолыг олоод одоо минь би бас хөөрхөн олон ач зээ нартай ирээд энд бужигнаж байхад ерөөсөө даарч хөрч байгаа нь ноднин өвөл мөвлийн тэр 30 40 градусын хүйтэнд бол маш хангалттай байсан. Үнэхээр зүгээр нэг 20 хэд дээр 22 3 дээр тавьсан багт л хангалттай. Илүү хэрэггүй байсан. Энэ бол чанартай байсан. Үнэхээр энэ чинь бас нэг Солонгос гэсэн тий. Бас эко ондолын давуу тал нь болоод бид хоёрын сонгосон тал бол эднийх бол шалны халаалтандаа бетон дотор цутгадаг. Хамгийн аюулгүй талаасаа а тэгээд тэр нөгөө ган хоолойн дотор байдаг. Ямар ч аваар осолгүй. А тэгээд халаалтаа удаан барьдаг. Бетон дотор сунгасан болохоор юу яг халахдаа бол 2-3 цаг болдог. А тэгээд тэрнээс хойш бас унтраасан байсан ч гэсэн нэлээд удаан барьдаг. Яагаад гэвэл нөгөө бетон суулгаад дээр нь шал байгаа болохоор үнэхээр давуу талтай.